Монгол орны баруун хязгаар Ховд аймагт тэртээ 1979 онд нэгэн шин сургууль үүдээ нэж баруун мөс нутагт багшлах болсон хүчин бэлтгэж эхэлсэн нь одоогийн Ховдын сургууль. Төрийн өмчийн магадлан итгэмжлэгдсэн Алтан гад судант баруун мөсийн боловсрол соёлын шинжлэх ухааны төв болон өргөцсөн Ховдын сургуулийн түүхэн 40 жилийн ой эх хонд тохиож байгаа юм. Иймээс түүхтэйгээ өгтөж тус сургууль нь энэ хичээлийн жилээс эхлэн үйл ажиллагааныхаа цар хүрээг нэмэгдүүлэх олон талт ажлыг эхлүүлээд байна. Энэ ажлын хүрээнд Ховдын сургуульд урд нь ажиллаж байсан. Одоо Монгол улсынхаа эхдээд сургуулиудад ажиллаж байгаа үе үеийн профессор багш нарыг сургуулийнхаа багш нартай уулзуулах, оюутан суралцагчтай танилцуулах, дурсамж хилцүүлэг өрнүүлэн залуу багш нартай туршлага судлуулж, цаашдын үйл ажиллагаандаа тэдний онц мэргэн сургаалыг тасгаж ажиллах зорилгоор зочин профессороор уран ажиллаулж байна. Ховд их сургууль бол байгуулагдаж 40-д жилийн төвөгтэй болж байна. За тэгээд Ховд их сургууль маань энэ хичээлийн жилийнс 40 жилийнхаа ойг өгтөж олон янзын үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За түүний нэг нь бол бид хэд ярилцаж тогтоод Ховд их сургуульд ажиллаж амьдарч байсан. За одоо Монгол улсын хэмжээнд болон дэмий олон улсад ажиллаж амьдарч байгаа. За мөн эрдэм судлалын чиглэлээр ажил хийж байгаа юм эрдэмтдээ бол өрж. За тэгээд туршлагын судлах, за эргэж мэд урсамж хэлцэх, за цаашдынхаа үйл ажиллагаанд энэ манай үе үеийн ажилтан эрдэмтдийнхээ сургаалыг бол тийм их тусгаж ажиллах ийм зорилго тавьсан ажиллаж байгаамаа. За тэгээд энэ хичээлийн жилээс 2018 оноос эхлээд бид бол эрдэмтдээ судлаад өрж байгаа. Анхны зочин профессороор Монгол улсын их сургууль хэрэглээний шинжлэх ухаан, инженерчлэлийн сургуулийн хийм, биологийн инженерчлэлийн тэнхмийн дэд профессор Баасан Гүүгийн Цэрэн ханд өргөдөн ирж ажилласан бол энэ удаа их цэг олон улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн декан Алигэрвийн оюун өргөдөн Ховдын сургуулийн гадаад хэл соёлын сургуулийн зочин профессороор ажиллалаа. За оюун багш бол анх 1993 оноос манай сургуульд анхны тиймээ гадаад хэлний мэрэгчлэлтэн төр тусмаа усан английн мэрэгчлэлтэн бэлтгэж эхлэх ийм бэлтгэл шатыг явуулж байхад бол хүний нөөцөөр бэлтгэдэг усан аймагаас бол өргөдөж ирсэн анхны энэ тиймээ баруун бүс нутгийн хүний нөөцийг бэхжүүлэх энэ үйлсэд хувь нэмрээ оруулж гэж ажиллаж байсан ийм багш ийм түүхтэй багш учраас бид нар бас энэ багшийнхаа энэ мэрэгчлэлтэн анх бэлтгэж эхэлсэн туршлагаас нь суулцъя. Залуу багш нартаа бас тийм ээ энэ туршлагыг нь болоо тийм хөрвүүлж цаашид өргөжлүүлж хөгжүүлэх гэсэн зорилгоор боллоо юм багшаа. Өөрөө ажилласан байгаамаа. Сургууль байгуулагдсанаас хойш ажиллаж амьдарч байсан энэ ховд сургуульд одоо өөрийн ховд заяага нэгтгэж ажиллаж хөдөлмөрлөж одоо багшлах боловсон хүчнийг бэлтгэх үйлсэд одоо хувь нэмрээ оруулж ясан ийм ахмад багш нараа урьж бидний дурсамж одоо яриа сонсох одоо суралцаж байгаа оюутнуудад ямар сургамж зөвлөгөө өгүүлэх тэгээд ажиллаж байгаа багш нартаа бас орчин үеийн багш нарын хөгжлийн чиг хандлага ямар байна дээд боловсрал хувийн болон одоо улсын их сургуулиудын одоо оюут багш оюутнуудын үйл ажиллагааны чиглэл хөтөлбөр ямар байдгүй ийм талаар одоо лекц яриа хийлгэх тэгээд ажиллаж байсан он жилүүдийнхаа тухай турсамж яриа өрнүүлэх ийм чиглэлээр одоо энэ сургуульд өргөдөж ирээд ажиллаж байна. Тэгээд сургуулийн эректор одоо Сайн Баяр. За тэгээд энэ гадаад хэл соёлын сургуулийн захирал Одон Чимэг нар бол миний одоо анхны одоо хичээл зааж исэн шавнар юм байгаа. Тэгээд Одон Чимэг маань бол миний яг удирдах сангийн оюутан. Тэгээд эднэр маань одоо ингэж сэтгэл гаргаж 18 жилийн дараа энэ сургуультай эргэж ирж хуучны турсамжаа сэдрэх юм боломж олгосонд маш их баярлаж байгаамаа. Оюун багш нь Орос хэлний багшийн дээд сургууль, Монгол улсын их сургуульд суралцаж, Орос хэл утга зохиолын багш, англи хэлний багш мэрэгжлийг эзэмшсэн сэхэ түнхэн юм а. Тэрээр ажил амьдралынхаа гарааг өөрийн төрөлх нутаг, Уус аймгийн Зүүн Хангас сумын 8 жилийн сургуулиас эхлэж, улмаар Уус аймгийн Улаангом сумын 10 жилийн 4-р сургуульд багшлаж байжээ. Тэгвэл 1993 оноос 2000 он хүртэл тухайн үеийн Монгол улсын их сургуулийн Ховд аймаг дахь салбар одоогийн Ховд их сургуулийн гадаад хэл соёлын сур
сургуульд орос, англи хэлний багш, тэнхмийн урлагч эрхлэгчээр ажиллан Монголын боловсролын салбарт шилдэг багш нарыг бэлтгэхэд өөрийн хөдөлмөр зүтгэлээ дайчлан хүчин зүтгэж явсан юм. Улмаар 2000-2006 онд Эгц зэг олон улсын их сургуулийн багш тэнхмийн эрхлэгч, 2006-2017 онд Эгц зэг олон улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн захирлын албыг хашааж 2017-оноос өнөөх хүртэл эдийн засгийн сургуулийн деканаар ажиллаж байгаа тэрээр 18 жилийн дараа энэхүү сургуульд ахин өргөдөж байгаа нь энэ. Оюун багшийг гадаад хэл соёлын сургуульд орос, англи хэлний багшаар сонгогдсон ажиллахаар ирж байхад тухайн үед тэнхмийн эрхлэгчээр Монгол улсын гавьяат багш Батчулангаа ажиллаж байжээ. Тэр үед ажил үргээ нарийн төлөвлөн гар нийлэн хамтран ажиллаж байсан хоёр багшийн хойд 18 жилийн дараа сургууль дээрээ ахин уулзаж сэтгэл хоногшин үлдсэн олон сайхан дурсамжийн хатлаар хууч хөөрөх завшаан энэ үеэр тохиолсон юм. Ажилч хичээнгүй ажлын онцгой арга барилтай оюун багшийн хойд оюутны гадаад үзэмж өнгө мөнгөөр бас зөвхөн сурлагаар нүнэлдэг багш байсныг дурсан ярьлаа. Эрдэм мэдлэгийн уурхай болсон энэ хамт олны дунд ажиллаж олон арван мэрэгжилтийн мэдлэгтэй шавнарыг бэлтгэн гаргасан тэрээр шавнараа амжилттай явааг нь харахаар өөрийн эрхгүй огшин байралтай хэмээх нь багш хүний жаргал юм уу гэлтээ. 1994 онд би Увс аймгаас Ховд их сургуульд одоо өргөдөж ирж ажилласан. За тухайн одоо урилгыг бол надад тухайн үеийн ректор байсан одоо доктор Тэрвшгой санал тавьж энэ сургуульд бол урилгаар ирсэн. За ямар учраас энэ урилгаар ирсэн бэ гэхээр энэ Ховд их сургууль маань анхны одоо орос, англи хэлний багш бэлтгэх ангийг нээсэнтэй холбоотойгоор одоо багшлах боловсон хүчнээ энэ баруун аймгуудаас сонгон шалгуулт хийж авсан. За энэ ингэж ирж энэ сургуулийн одоо яг анхны орос, англи хэлний багшийг бэлтгэх үйлсэд бол хүчин зүтгэж эхэлсэн ийм түүхтэй. За намайг ирэхэд бол Батчулан багш маань тэнхмийн эрхлэгч байсан. Гавьяат багш, доктор, профессор энэ багш маань надад бол хүлээж аваад сургуулийнхаа онцлогийг, за энэ мэрэгжлийн анги ийм одоо учир агуулгатай ийм анги нэгдэж байгаа. За энд бол чи ийм хичээл орно гэж анх хэлж одоо надад чиглэл зөвлөгөө өгч хүлээж халуун дутна хүлээж авсан хүн байна бол Батчулан багш байгаа. Батчулан багшаас маш их одоо их зүйлийг сурсан, төвчээрийг сурсан, эрдэмтэн хүн ямар байх ёстойг сурсан, багш хүн ямар байх ёстойг сурсан. Ингээд Батчулан багш маань үнэхээр миний бол одоо энэ ажиллаж амьдрах хугацаанд жинхэнэ одоо зөвлөгч, дотны туслагч, хамтрагч одоо багш минь байсан юм аа. 1990 оны ихэр тухайлбал 1993-94 оны хичээлийн жилд манай Ховдын багшийн одоо дээд сургууль дээр орос хэлний дунд сургуулийн орос хэлний багш нарыг одоо англи хэлний багш нарын мэрэгжлээр давтан сургаж өөрөөр хэлбэл хоёр дахь мэрэгжилтэй болгох ийм одоо сургалт явуулж эхэлсэн. А энэ нэг бол Америкийн нэгдсэн улс төвтэй англи хэлний институтын багш нар энийг удирдах явуулж байсан. За энэ сургалтанд одоо баруун аймгууд одоо Ховд, Завхан, Увс, Говьалтай аймгийн одоо орос хэлний багш нар хамрагдаж байсан. Дунд сургуулийн багш нараас одоо ялангуяа Увсаас ирсэн хоёр багш байгаа. Нэг нь одоо Лигервийн оюун гэж, нөгөө нэг нь одоо Бадрагийн ингич аргал гэж мөн манай тэнхимд бол багшилж байна. Энэ хоёр багш энэ англи хэлний энэ дамжаанд хамрагдсан. Энэ хоёр багшийг Увсаас одоо урж тэнхимдэн урж ажилуулсан ийм хүн байгаа маа. За оюуны хувьд бол ер нь одоо тэмвэл сайтай. Тэгээд ажилдаан ялангуяа оюутанд одоо тавих шаардлага сайтай. Оюутны сурлагын дүн, сурлага ямар байна, яг тэр энэ тавьдаг. Тэг. Өөр одоо зүйлийг, бус зүйлийг харалгүйгээр зөвхөн сурлагынд нь одоо дүнгийн тавьдаг. Ийм л одоо шаардлага сайтай. Ийм багш байсан. Яг энэ сургуулийн гадаад талны тэнхимд орж ирэхэд надтай цуг ажиллаж байсан Цэцгэ багш байна, Нима багш байна. За одоо талигач багш болсон одоо хин бааст багшигаа дурсахыг хүсэж байна. Бөхчлөн багшигаа дурсахыг хүсэж байна. Тэгээд оюун багш байна. Тэгээд
сайна багш байна. Алтан туяа одоо ажиллаж байна. Одоо наттай зүг ажиллаж байгаа. Ажиллаж байсан алтан туяа багш байна. Одоо хүртэл одоо энэ сайхан багш үлтийг үсэд бол хувь нэмрээ оруулаад явж байна. За тэгээ хятад хэлний багш нараас байгальмаа багш, ичээ хорлоо багш нар байна. За яг одоогийн удирдлагад байгаа багш нар бол бүгд миний шавнаар байлаа. Тэгээ яг миний анхны гадаад хэл заах аргад зөв хичээлийг заасан ангийн оюутан оюун байна. Чирэнжи багш охин. Энэ маань одоо төгсөлтийн дараах шатны сургалтын менежер болсон. За тэрний дараагийн одоо ангийн оюутан байна одоо энэ одон чимэг гадаад хэл соёлын сургуулийн захирал одон чимэг бас доктор болчихсон. За энэ гадаад Европ судлалын тэнхмийн багш Алтан сувд байна. Бас миний одоо удирдахчсан ангийн шав. За тэрний дараагийн үе цагаан чулуун байна. Европ судлалын тэнхмийн эрхлэгч цагаан чулуун. За тэгээд тэрний дараагийн үе нь бол одоо энэ ректор болсон энэ Машагийн сайн баяр гэж. За үнэхээр энэ шавнараа би үнэхээр бахархж байна. Энд ирээд ямар сайхан юм бэ гэж бодогдож бүр ингээд огшоо сургуулаа хараад шавнараа хараад ерөөсө багш хүний гол бахархал бол шавнаар мэн шүү дээ. Шавнар сайн явжвал багш хүн баярладаг юм л байгаа. Би бас оюун багшийн бол шав. Оюун багш анхны бол тийм удирдах байсан ангийнхан шат байгаа. Тэгээ оюун багш бол тухайн үед энэ морс хэлний тийм ялангуяа орс хэлний энэ мэрэгчлэлтний чанар чансааг ахиулахад хөгжүүлэхэд энэ чанар чансаадын мэрэгчлэн бэлтгэхэд бол маш томхон их хөрөнгө оруулсан хүн гэж би үздэг. За учир нь бол ер нь хот их сургууль төгсөгчдийг бол ер нь баран бүстүүд хүний улсын хэмжээнд бол ажилт авах бол байгуулгууд их сонирхолтой байдаг. За манай их ялангуяа ихний одоо тийм төгсөгч нар бол яг энэ орс хэлний суур мэлгийг бол маш их чанартайгаар авсан байдаг. Тэгээ үүний нэг гол бол тийм ээ зөвл нь бол оюун багш одоо яг энэ орс хэлний тийм ээ мэлгийг авах гол суур бол мэдээд хэлзүйн дүрм. Энэ дэлхийн нэгээр орс хэлийг одоо сурахад хамгийн одоо тийм хэцүү зүйл бол энэ орс хэлний хэлзүй орс хэлний дүрм бол хэцүү. Иннээс болоод дайжаад орс хэлийг сурахаас зайлсхийдэг юм олон бол тийм ээ суралцагчд байдаг. За энэ барьерыг энэ саадыг бол давхад бол оюун багшийн тухайн үеийн дээр арга зүй хэлзүй заах арга зүй бол үнэхээр нөлөөлсөн. За тэгээд эхний бол тийм ялангуяа эхний одоо тийм таван одоо тийм үеийн төгсөгчийг оюун багш бол яг энэ орс хэлний хэлзийн суурийг нь бол тавьж өгсөн. Энэ бол тийм орс хэлний одоо хадны магаа гэж нэрлэгддэг энэ грамматик энэ дүрмийг бол сурахад бид нарт бол маш их чухал юм. Технологиор хичээл заасан юм багш байдаг. Тэгэхээр одоо орчин үед бас энэ орс хэлнийг бол сурахад бас хүмүүс хүүхдүүд их зайлсхийж дүрм хэцүү байна гэдэг. Тэгэхээр одоо залуу багш нартаа бас энэ чиглэлээр бас багшийнхаа туршлагыг цаашаа болоо тийм ээ өглөөлий бас энэ талаар нь туршлага судлаа гэж бол багш тийм үрж авчирсан бас онцлогтой юм аа. За 1995 онд би одоогийн ховд их сургуулийн тухайн үед Монгол Улсын сургуулийн ховд их салбар гэж нэрлэгддэг байсан энэ сургуульд анх орс англи хэлний ангид оюутан болж орж ирж байсан. За орс англи хэлний ангид оюутан болоод орж ирж байхад манай анги багшаар оюун багш маань ажиллаж байсан. Оюун багш маань тэр үед бидэнд орс хэлний хэлзүү гэдэг хичээлийг зааж байла. За орс хэлний хэлзүү хичээл бол яг орс хэлний бүх дүрмийг өөртөө агуулсан нэлээн их нухаж унших шаардлагатай маш их хичээл зүтгэл гаргаж ирж сурахгүй болтго тим предмет байла. За тэгээ энэ хичээлийг багш маань заагаад үүний дараагаар бидний хожим 3 дугаар курсд орох үед бидэнд орс хэлний заах арга зүйн хичээлийг заадаг байсан. За яг ангийн багш гэдэг утгаараа багш маань бид нарт л маш их ойр дотно ажиллаж бидний ерөөсөө л орс хэлний ол багш болно гэж байгаа хүн бол орс хэлийг ерөөсөө бүх зүйлийг нь мэддэг байх хэвээр маш сайн мэдлэгтэй байж орс хэлний багш болно шүү гэдгийг бол бид нарт зааж ойлгуулсан. А энэ чухалаа бид нар одоо бид нар орс хэлний багш англи хэлнийхээ багшийг хийгээ явж байхдаа одоо тухайн үед багшийн маань зааж өгч байсан хийж байсан бүх зүйл бол одоо бидний өдөр тутмын амьдралтай холбоотой бидний одоо багшаасаа өвлж авсан заах арга зүгээр бид нар өнөөдөр үди зэрэгтэй багш болоод явж байгаадаа маш их баярлагдав. Энэхүү баран мус нутгийн эрдэмийн их уурхай ховд их сургуулийн уугийн эрдэмтэн багш профессор Одиник, эгц засаг олон улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн декан оюун, ховд их сургуулийн зочин профессорын урилгыг хүлээн авч гадаад хэл соёлын сургуульд 3 өдрийн турш ажиллалаа. За тэгэд оюун багш бол энэ ажил хугацаанд
бид нэлээдгүй зүйлийг төлөвлөсөн. За нэгдүгээр нь бол тухайн өвийнх нь ажиллаж байсан тийхэн бол одоо тэлийн тийхэн маань одоо хөрөгжиж хоёр тийхэн болж хуваагдсан байгаа. За энэ тийхмийнхэн багш нар тухайн өвийнхэн ажиллаж байсан туршлага дурсамж, за мөн тухайн өдөрийнхэн зааж байсан хичээлийнхэн тийм ээ туршлага, за одоо өнөөгийн тийм ээ шинэ хандлагатай уялдуулан за залуу багш нартай хамтран хичээл явуулах замаар тийм ээ цаашдынхаа хэрхэн одоо энэ хичээлийг явуулах чиглэлээр бас багш нартай ярилцаж зөвлөмж өгч ажиллаж байна. За нийт одоо тийм ховд их сургуулийн багш нарт за өнөөгийн ихтэй сургуулийн багшийн хөгжил, за мөн хувийн болон хөвшлийн болон төрийн сургууль ихтэй сургуулиудын хөгжил, хоорондын уялдаа холбоо зэргээр бол бас багш нартай ярилцлах, лекс таниулах гэж ингэж ажилласан байгаа. За мөн оюун багшийг зочлох үеэр манай гадаад хэл соёлын сургуулийн хэмжээнд бол нийт орныхоо тийм ээ энэ хичээлийн жилийн одоо үйл ажиллагааны олон амжилтыг дүгнэдэг сайн туршлага гэсэн энэ аяны 7 хоног болж байгаа. За мөн энэ аянаар манай багш нарт бас сургуулийнхаа тийм ээ одоо үйл ажиллагаа жишээлхэд сургалтын хөтөлбөрөөр хэрхэн боловсруулж хэрхэн тийм ээ олон улсын стандартыг хэрэгжүүлж байгаа байдал, мөн оюутныхаа төлөвшлийг одоо тийм ээ хэрхэн одоо хөгжүүлдэггүй энэ туршлагуудаа бас бид нартай хуваалцаж байгаа. Тэгээ надад энэ сургуульд ирж энэ сургуулийн үйл ажиллагаатай танилцаж энэ сургуулийн багш нар оюутнуудтай уулзаж сэтгэлийн өвгөө одоо солилцох ийм боломжийг олгосон одоо энэ ховд их сургуулийн удирдлагуудад маш их баярлалаа. Дандаа миний шавнар бол энэ удирдлагын түвшинд олон ажиллаж байна л да. Тэгээ би тэднэрээр бас бахархаад ингээд огшоод байгаа байхгүй. Тэгэл багш хүн нийлээд бас бахархал энэ юм да. Үнэхээр бол шавнар нь сайн явж бол багш хүн баярлана. Тэгэл өдлөг тусмал шавнар маань сайн явж бол улам л баярлал. Миний ангийн тэр хүүхд тэнд тийм сайн юм сайн ажиллаж байгаа юм байна шүү. Тэнд ингэж байгаа юм байна. Тийм эрдмийн зэрэг цол хамгаалч гэл. Тэгэл миний ангийн хүүхд өнөөдөр эрдмийн зэрэг цол хамгаалч гад бүхэл бүтэн нэг салбар сургуулийг удирдах явж байгаа да. Багшийнхаа зинданд бүрээд ингэ ажиллаж байгаа нь маш их баярлж байна. Тэгээ ховд их сургуулийн эрдмийн хамт олонд өндөр ажлын өндөр амжилт хүсье. Улам их одоо дэвжин дээшилж баруун бүсийн одоо энэ хөгжлийн эрдмийн уурхаа гэсэн энэ нэр хүндээ өндөр дүр гэж явах юм. Одоо хөргөлийг үргэлжлэе. Зочин профессорын урилгыг хүлээн авч хуралцсан ирсэн Лигервийн оюун багшид ховд их сургуулийн хамт олонны зүгээс туйлын их талархаж байг уламжлан цаашдын эрдэм судлаалд ариун их амжилт хүсэн ирв. Сургуулийнхаа 40 жилийн ой гогтон зохион байгуулж буй энэ хүү үйл ажиллагаа цаашдаач үргэлжлэж ховд их сургуульд ажиллаж байсан эрдэмтэн профессор багш нар энэ л сургуультай ахин өрөгцөөр байх болно. Дараагийн зочин профессороор Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн ардын багш хэлбэжгийн ухааны доктор профессор Сэндэнжавын Дулам өрөгдөн ажиллана.